642 лото гэж юу вэ? 642 лото нь 1-ээс 42 хүртэлх тооноос 6 тоо сонгож 3-аас дээш таарах бүрд шагнал хожих боломжтой шударга систем юм. Тохирлыг нэм гараг бүрийн 11 цагт Монгол HD телевизээр шууд дамжуулдаг. Лото машины хувьд ISO 9001 OH SAS 18000 стандарт хангасан төхөөрөмжөөр явагддаг бөгөөд санамсаргүй байдлыг олон улсын Gaming Labs International байгууллага баталгаажуулдаг билээ. Супер шагнал буюу Jackpot эзэн тодроогүй тохиолдолд шагналын хэмжээ 7 хоног бүр өсөн нэмэгддэг. 642 үндэсний лото нь Монгол орон даяар шударга, ил тод системээр аз сорих боломжийг бүрдүүлсээр байна. Та 42 бөмбөлгөнөөс 3, 4, 5, 6 тоо тааж 10 мянга, 100 мянга, 5 сая төгрөгийн бүр jackpot-ын эзэн болох боломжтой. Та хаанаас ч хэзээ ч лото авч аз хямраа сориорой.